Товчхондоо ийм л зүйл байсан. Хүний бодол хязгааргүй. Чиний өдөр сарчаад юм би сурчаач гэжтэй. Найз нөхөд өөртөө орж ирж болох хувааж бодож үзсэн. Сагдис. Амьдралын хев маяг. Хүн дуугүй байхыг хүсдэгч дотроо өөр зүйл боддог бол яах вэ? Ажил хийх юм эсвэл архи авахгаад ингэ явах юм? Анх юу гэж ажил тавлаа? Маркетингийн хэл захлуулна гэж хэлчихээ. 2 жил борлуулалт явуулагдсан. Очиж чинь юм уу? Эргүү амьтантай нэг орон цэрэг тахтай яах вэ? Хорвогийн хамгийн хэцүү ажил бол ааш муутай, царай муутай, хараа муутай хүнд ихнэр хайх юм байна. Би тэнд дээр ажиллагаа явуулж чадах шүү зэрэглэнгуй заяа. Тий. 30 нас хүрэхтэй ихнэртэй болсон байх хэрэгтэй гэсэн шал тэнэг залт байгаад байгаа хэвчтэй. Тийм биш тий. Саагийн төрлийн 2 амт ирчихч. Нөгөө урт хөлтэй согтон хүн чи юм лээ. 100,000 ам голууц мах авчдаг юм би лээ. Хоёр одоо гэж жоохон хөвтөс юм гэж маяглаж байгаа. Гэрэлтэй батлуучвал яа. Тэрийг бэбл мэдэндээ тий. Тий тий. Огэс ам шидэмгийн юм чи. Одоо хатгаламж ихлээрэ мөнгө тийм ээ. Өө яг хэдэн төгрөг үлдээсэн юм бол? Одоогийн ханшаар 400 сая төгрөг болсон байна. Яагаад юм эрэгтэй үд итгэхэр эхийн урд итгэж гэж чинь ямар өнөө үгүй. Сайн уу сагэ? Юу үзэгээ? Хатаг ирлээ чи. 12 хоног.